За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ та бүхэндээ өдийн хойны мэнд хүргье. Төвдийн өндөрлөгөөс та бүхэндээ мэнд хүргэж байна. За хэдхэн минутын өмнө алтан авчигч маань та бүхэндээ шууд өдрүүлэг манай лайвыг та бүхэндээ хүргэсэн байж байгаа. Одоо залгаа та бүгдийг маш олон хоног хүссэн хүлээсэн төвд малчтуудтайгаа танилцуулъя. За тэгээд малчтууд маань одоо бас эндээ ирсэн байж байна. За тэгээд одоо та бүгдийг яг энэ төвдөд амьдарж байгаа яг малчтуудтай танилцуулах гэж байна. За малчаа авчирсан шүү. Авчирсан шүү. Бишээ газар дээр нь ирчихэд байна. Бид нар яг малчтуудын хажууд ирсэн байна. За монжи бэр зоо ба. За энэ хоёрыгоос танилцуулаа тий. За одоо яг энэ хүн бол За та бүхэнд бас нэг юм харуулъя. Энэ төвд онцлогтой одоо яг энэ малчин айлын яг зөв. за энэ сарлагын мах. Сарлагын мах. Амталж идэм байж шулааж яваа мó. За энэ юу амтлагчаар яаж иддэг вэ штэ. энэ халуун ногоо нь болохоор одоо энэ төвдийн онцлогтой. Өөр газрын халуун ногоос арай ийм биш. Хорхог юм шиг л шүү дээ. za 我们先去哪儿？ 找个凉快点的。За сая бас бид нар эдрээс хальт ойлголоо л доо. За тэгээд одоо та бүгдийн өмнө харагдаж байгаа. За энэ уул ус нутаг бэлчээр бол одоо яг энтхийн малчин айлуудын малчин айлуудын одоо нутаг бэлчээр гинэ. За тэгээд эдгээр энэ нутаг бэлчээрээ яаж ашигладаг гэхээр зундаа бол одоо энэ дээр тийм амралтын бааз энэ төр ажилуулад тэгээд өвөлдөн болохоор эндээ өвлждөг гэсэн тийм ээ. Тий өвөлдөө. Өвөлдөн бол одоо яг эндээ өвлждөг. Тэгээд зун болохоор одоо бас хонь малаан бас арай жоохон өвлждөг. Тэгээд одоо энэ өвлжөөнийхөө энэ газрыг яг цуслан болгочд юм байна. Сарлаг. Эдгээр одоо эндээ нөгөө амралтынхаа баазаа ажилуулаад сарлгаа одоо тусгай нөгөө дөрвөлийнх нь айлдаг. Буух. Дороо ороод ирсэн байж тээ. 270 сайн уу гэсэн. За лайв үзэж байгаа 284 хүндээ дахин та мэнд барья. Сайхан амарч. За энэ тэгээд төвдүүдийн амралт бол бас арай жоохон өөр нь юу вэ гэхээр за яг амарж байгаа нь бол одоо хүн болгон адилхан л да. За тэгэхээр эдрийн энэ хевс. За энэ хевс бол одоо яг төвдийн онцлогтой ийм хевс байж байгаа. За тэгээд олонхийдөө бол сарлагын носоор хийдэг энэ хевс. Энэ одоо төвдийн орон нутгуудаар ирэх юм бол энэ хевс бол одоо байнга ингэж харагддаг. За эдгээр одоо бас ингээд яг сайхан амарж байна да. Яг ингээд Монгол нутагт бас бид нар очиж амардаг шиг ингээд сайхан. Энэ ер нь хорхогийн биш үү? Төвд хорхог байна. Тэр зайдс байна. Нэг шиг шамж ханзаа. Үхрийн зайдс гэж байна. За үхрийн зайдс. Хорхог. Энэ яг энэ нутгийн хүмүүс гинэ. 你们都是当地人是吗？您是成都的人是吗？会说汉语吗？ Энтхийн хүмүүс хятад хэлээр их муухай ярьд юм байна тий. За ер нь энэ газрын хүмүүс бол одоо бараг тэгэл олонхийдөө бид нар одоо эдгэртэй харилцахын тулд одоо бараг хятад хэлээр ярина. За тэгээд эдгэр болохоор одоо бас хятад хэл мэдэхгүй гэд. Ер нь манай өвөр Монголд ч бас тэр хөдөө орон нутгуудаар бас жоохон нас явах тиймэрхүү хүмүүс бол байдаг. Тэгээд тэр хүмүүс бас ингээд зарим нь хятад хэл сайн мэдэхгүй гэдэг. За тэгээд бид нартай явж байна. Энэ бид нэрээ орчуулагч. Энэ манай хөтөж ах. Орчуулагч хөтөч төвд хүн байгаа. Нинжаа шамаа минзэ. 我叫泽丁。泽丁。 Yung зан юу юм шүү. Цэдин. Цэдэн. За энэ ах маань болохоор одоо цэдэн ах байна. За цэдэн ахын хажууд байгаа энэ өвөө гэж хэлнэ шүү дээ. Ах. Өвөө. 70 гаруй настай. Яг энэ нутгийн малчин байгаа. Чилабазу. Yung зан юу юм шүү. Шарабазун гэдэг чи одоо за яг нэр болгоноос Монголтай бас яах аргагүй тий. За 那你们现在介绍一下你们的牧场什么的，你就一直说，可以，没问题。 За бид нар одоо энэ айлын нутаг бэлчээр цуслантай танилцах гад явж байна. За тэгээд сая навчигч маань бас та нартаа
энэ зослонгийн талаар зөндөө олон танилцуулсан. Тэгээд энэ цэцэгт хүрээлэн ч юм уу да цэцэгт хүрээлэн гэж хэлж болно. Энэ тухайс танилцуулга хийгээд яссан. Хамтдаа энэ Төвд айлын яг энэ зослонгаар нь зослонч биш л дээ. Одоо яг энэ нутаг дээр нь явж байна. нутхан тэр уудын тэнд байна гэнэ. Уудын За яг амралтын бааз. за эдний энэ одоо энэ харагдаж байгаа энэ газар болохоор яг одоо эдний гэр байдаг газар. Өөрийнх нь гэр байдаг. За тэгээд яг нутаг нь болохоор тэр уулын аманд харагдаж байна л да. За би ингээ заавал харагдаж байна уу та нар? За одоо тэр харагдаж байгаа тэр уул. За тэр ууланд л одоо яг бэлчээр нь байгаа гэнэ. За тэгээд тэр бэлчээрд болохоор одоо бас энэ хүмүүс адуу малаа тийш нь хариулдаг. Сарлагаа бас тийш нь хариулдаг. Онжигаар зов. Тэгээд амьдралын асуугаа явчих тийм. Дуран энэ нэ. За энэ өвөө маань болохоор одоо яг 71 настай. Тэгээд одоо яг өөрийнхөө үндэснийхээ хувцас заслаар ингээд яг амьдралдаа бол одоо ингэж засаад явж байдаг. За хүмүүсийнхээ Амьдрдаг гинэ гэртээ. Гэртээ илүүдээ амьдрдаг гэж юм хэдэн хүүхэдтэй юм тэр. заавж эндээс хараадах энэ хүмүүсийнхээ комментиг нэг уншаадах юм. Өвөр Монгол залуу юм уу төвд гэж биш. Эсвэл энэ өвгөөд эсвэл амьдрд юм байна. Эхнэр нөхөр хоёр байхаа гэж юу. Авалтахаас үзэж байна гэн. За Өгчтэй хоёр юм шиг. эгчтэй хоёр явж байна. Эхнэр нөхөр хоёр биш. Би сая хэлээ үстэй. Найвч ихчээ гэд эхнэрийгээ ихчгэд дуудаг хүн байхгүй үстэй тийм ээ? За. За тэгээд за энэ өвөө маань болохоор гэртээ яг 9 амьдардаг. Таван хүүхэдтэй. Хоёр ачтай. Тэгээд олуулаа юм байна тийм ээ? Таван хүүхэд хоёр. Үгүй тэгээд эхнэрээ боддог юм уу? Эсвэл шүү дээ. 5 хүүхэд нь Гой чи тоогоо зүбэр. үгүй ээ. Таван хүүхшээ оюудаа 5 хүүхэдтэй. Тэгээ хоёр ачтай. Тэгэд эхнэрүүд нь яасан? Эхнэрүүд нь нөө Хаж байсан гэр. хүүхдээс нэг хэсэг нь одоо тусдаа гарцсан гинэ. Нэг хэдэн тусдаа гарцсан хэдэн хамтдаа амьдч байна. За за. За ерөнхийдөө бол юм байна. 他夫妻刚好7个嘛， 2个孙子， 他那个孩子的媳妇呢？孩子的媳妇呢？就是那么贴看到我嘞， нэг хэсэг тусдаа гарцсан шүү дээ. 看到我嘞，可贴么个叫的嘞， Би бас өстэй нэг тондоо муу юм. Наа чинь би 4 дутаад байж байгаа чинь. Үгүй 9 штэ 9 штэ гэдэг. 4 ажицсан. Өөр юм асуу. За. Өөр юу асуух вэ за? 那个家里面现在的话，他们一家都那个， Ар Монголоос минь хүргэе гэн. 没事，这个我们问别的问题吧。那个现在这个工资收入怎么样啊？收入？就是没问题的噻。 마영 다 가만도 다 저거 많이 Орлогын асууж. Орлого ямар хөө орлого тань? За одоо эдрийг 드라마를 여동서 되게 맞아지면 야 남아 버리서 아니 Одоо ингээ орчуулах болохоор ингээ стонд жаахан уудэн штэ тий. 他意思说是那个他们家的那个收入的话，人均的话基本上有4000块钱。 2년. 4,000 хүн тутамд 4,000 орчим юаны цалин авдаг гэж байна. 大姐了，罗姐了， 로자 1年。 Нэг жилд юм байна. Жилд юм уу? Тий. Хүн тутамд тий. Тий. Нэг жилд хүн тутамд 4000 оны тэгээд 9 хүн 那个他说的是打工哦，光打工。 Энэ зөвхөн нөгөө нэг хөдөлмөр эрхлэх. 工作那些的加起来的，他们1年的话， Одоо нөгөө нэг малынхаа орлого за. Эдгээр одоо зөвхөн нэг ажил хөдөлмөр хийж олсон тэр мөнгөө ярьж байгаа юм тийм ээ. тийм байна. Одоо энэ нөгөө нэг энэ баазад ажиллахдаа одоо амралтын энэ баазад ажиллах
тутамд жил болгон одоо 4000 орчим юанаа бол ийм орлоготой юм байна. Тэгээ өөрөө бас энэ малтай, сарлага малждаг. Тийм учраас одоо малынхаа орлого одоо тэгээд өөр юу байдгийг энийг нэмбэл жилдээ дунджаар одоо 10 тийш 100 их юм. орлоготой гэж ярьж байна. Оо, тасалтуулаа ичлээ уучлаарай. Тасалсан. Холдуулчлаа. Хэзээ тасарсан? Үгүй тасраагүй. Сая дууг чи холдуулчлаа гэсэн. Нөгөө орлогын талаар их сонирхоод байсан шүү Тий. дээ. Одоо энэ дээр ингээд сайхан хэдүүлээ суучаад. Нөгөө жилийн одоо хүн тутамд нэг 10 хэдэн мянган орлоготой юм байна. Зам зараар 100 их хурбий. За. Энэ дараа чихтэй юм шүү. Харин чи ихтэй. Явж дуу юу гоо. 就在这边做嘛，这边没事，没事吗？这边可以做，你可以做。这边可以做，这边应该没问题。没事，你们都坐着吧。在其中一个的话，那个有个小孩，完了后1个月是7000块钱。蚊子。 Одоо хамгийн энэ айдын хамгийн өндөр орлоготой нүүд нэг хүүн болохоор 他家里面一个小孩， 1个月挣7000шүү. $7000 хамгийн өндөр орлоготой хүүнүүд сардаа 7000 юаны цалин авдаг гэж. 矿场，他有在矿场工作。矿场工作就在我们下面。 тэр өндөр орлоготой хүүн болохоор юу нөгөө уурхад ажилладаг юм байна. Өөр юу л комментууд харъя. Ничего ба. Би энэ комментуудыг уншиж өгье. За одоо хоёр хүн ингэж хамтарч ажиллана гэдэг бол одоо яг энэ ихгүй да. Би юу сонирхож байна тэгээд. Одоо би ингээд би одоо эндээс та бүгдийнхээ комментиг уншиж өгнө тэгээд амьдралынхан дээр за замын үднэс үзэж байна. За баярлалаа. Эрэхтэй ямар цэвэр монголоор ярьдیں۔ Би. Их ч нь бол яран шүү. За ингэж миний дуу сонсож байна уу? Одоо би асуусан байхгүй юу? Настай хүн байна. Өнгөрсөндөө одоо яаж амьдарч байсан уул нь одоо амьдрал ямар болж гинөө гэсэн. За энэ амьдралыг бол одоо яг яаж хэлэх вэ гэхээр яг уулын одоо өнгөрснийхээ амьдралаас одооны амьдралтай харьцуулахад бол бараг 4-5 дахины одоо орлогын хувьд бол ийм их зөрүүтэй байна гэж байна. Оо амар их ядаатай юм чинь. 您做什么工作？也是农家乐是吧？ Гэрт нь очих уу? 也是在这边负责。 Эдгээр бол одоо яг гэртээ гэхээр одоо оргийн цусланд цусландаа ажиллаж байгаа шүү дээ. бол одоо бараг тэгэл энэ цусландаа одоо зундаа бол бараг энэ цусландаа амьдарчдаг. 晚上也是在这个农家乐住吗？晚上不住。晚上回家呀？晚上他们那个负责人回去，完了这边不是每天不是有8个人吗？他们这人负责要住几个。 одоо нөгөө яг энэ баазыг харин одоо зохион байгуулж байгаа хүн нэг 7-8 хүн бол энэ баазтаа амьдард юм байна. Тэгээд бусдаа одоо малчтууд нь бол ингээ гэргэрдээ харьцдаг гинэ. Одоо бол энэ баазаа ажиллаж байгаа учраас бас гэрт бас одоо харих боломжгүй. Сандга мөр харахаар явчлаа. Кореягаас үзэж байна. Төвдүүд дундаа нэг их нэртэй байдаг гэж сонссон. Нэг сая бас асуусан л да энэ тухай. За энэ хоёр хүнээс бас асуучих. Нэг就是藏族人是不是就是兄弟2个娶一个媳妇儿这样的情况现在还有吗？有是有。байхаж байна гэж байна. 没事，您就实话。有是有这样的话。现在还有是吧？有是有。одоо бас ийм байдал байна. Хатуу хоёлаа нэг нэртэй. 怎么说？应该是那个结婚的话，跟那个基本上都是那个跟那个跟那一家的大小孩吧。 Төвдийн нийт хүн ам 3 сая гаруй. 应该是长子娶的媳妇，完了过就算是一起的，完了过后面的那个小的那些的话，跟那个看上跟其他姑娘，完了从家里面那个迁出去那种有。 如果那个没迁出去之前都是一家，就这种的，是吧？人家都说是那个他们家那个几个兄弟家。 Одоо жишээлбэл одоо энэ төвд айлын ах トゥ олоод байна штэ. Тэгээд ах нь одоо нэг ихнэр авчлаа гэхэд одоо дүүнрүүд нь бас ингээд одоо ингээд нэг л ахынхаа одоо нэг ихнэртэй ингээд хамт амьдардаг гинэ. Тэгээд одоо хэрвээ дүүнрүүд нь ингээд салаад тусдаа гарах юм бол одоо өөрөө бас ингээд ихнэр аваад явдгаа гэж. Тэгэл нь буруу тийш харсан. Өнгөртэй байна уу гэж үгүй. Энэ нөгөө нэг юу ингээ камераар харахаар яг тэгээ зүрдэг байхаа. Яг нэг эмхтэй хоёр нөхөртэй гэж юу. Үгүй.
нэг эрэгтэй тийм нэг эмэгтэй хоёр нөхөртэй ийм юу байгаа гэж. Одоо ч гэсэн байна гэж байна. Юу вэ? Нэг эмэгтэй. За.那个就是兄弟两个娶一个媳妇儿的话，是不是就是缺少女人呀？啊？缺少媳妇儿吗？是那个就是在这个牧区、农区生活的，就是女性很少啊，所以也不是啊，不是那种的，因为那个一家里面不可能娶2个媳妇嘛，一般是那个长子，就那个长子娶一个媳妇，完了过那个儿子那个另外几个儿子没分出去，就是说是几个兄弟是一个老婆，就不能再娶第2个嘛。完了过那个其他那个小的。但是那个长子的媳妇儿跟他弟弟还一起住吗？不住。反正一家住在一起，都说是几个兄弟。тэгвэл бас нэг буруу ойлголттой л явж байгаа юм байна шүү. Одоо энэ хүний танилцуулж яхаар бол сая хэлсэн шүү дээ. Ах トゥ хоёлоо нэг эхнэр авч болдгоо. Одоо ийм байдал байна уу гэсэн байна гэсэн. Тэгээ би асуусан байхгүй. Яагаад нэг ах トゥ хоёлоо нэг эхнэр хөдөө орон нутгад амьдардаг эмэгтэйчүүд цөөхөн байдаг юм уу гэсэн чинь тийм биш ээ. Одоо шийдвэл нэг айлд ингээд дүүн салж гараагүй үед ах нь эхнэр авсан үед бол дүүн эхнэр авч болдоггүй гинэ. Тэг хамтдаа амьдардаг. Тэгтээ дүүн тэр ахынхаа эхнэртэй хамт амьдардаг гэсэн учир биш. Зөвхөн нэг гэр бүлээрээ бол одоо за ахынхаа бэргэнтэй шүү дээ, тийм. Бэргэнтэйгээ ингээд гэр бүлээрээ хамт амьдарна. Тэгээд дүүн ингээд тусдаа гарахаар бол ингээд эхнэр авдаг. Харин одоо ах トゥ хоёлаа нэг эхнэртэй гэсэн тийм ойлгох юм биш байна. За энийг бас би бас харин сая л ойлголоо. За тэгээд өөр юу асуух вэ? 要是称呼的话，那个小孩的话，那个称呼那个长子称呼父亲，其他都是那个叔。对。Одоо айлынхаа хамгийн том ахыг бол ааваа гэж дууддаг гинэ. Дүүнрүүдийн нөлөөр аавах гэж дууддаг гинэ. Их олон комментууд ирж байна. Гэхдээ бас ингээ яг нэгээр уншаад иж амжихгүй юм шиг байна. Хараадах нэг гэлс. Төвдүүд яг ямар байна гэдгийг та нар харна гэсэн тэгээ ерөөхдөө ингээл харуулж байна л да. Ямар байна? За Ар Монголыг юугаар төсөөлж боддог болоо төвдүүд гэд. За энэний тухай би түрүү 2 хоног сонссон үзсэн тухай. Толгоогоор жоох бүгэлж. Тэгээд за ингээд хүмүүсээ ингээд барьчих гэж. За урдаар би түрүү 2 хоног сонссон одоо төвдүүд монголчуудыг одоо яг яаж ойлгодог вэ гэдэг тухай урдаар яриа. Тэгчээ дахиад энэ 3-аас дахиад асууя. За ер нь бол эртээр бид нэр тэр сургууль дээр очиод нэвтрүүлэг бас лайв явуулсан. Тэгээд лайв дээр хүүхдүүдээс бас асуусан. Та нар ер нь монголчуудыг ойлгох уу, мэдэх үү гэсэн чинь мэдэн штэ гин. Тэгээ яаж мэддэм бэ гэсэн чинь бид нэр Чингис хаан гэдэг киног үзсэн гэж байна. Тэгээд яасан та нарыг одоо заавал ингэ цаанаас чи үзүүлд юм уу эсвэл яадаг гэсэн чи үгүй штэ бид нар өөрсдөө сонирхож үздэг. Нэг нэмэн чи өөрийнхөө нь ярьж. Тэгээд өөрсдөө их сонирхож үздэг. Тэгээд Чингис хаан бол дэлхийг эзэлсэн. Тэгэхээр бид нар одоо тэр телевизийг одоо ангитай жүжигийг бол одоо заавал үздэг гэж одоо биднэрт бас ярьж байсан. За тэгээд одоо энэ 3 бас Монголын тухай бас ямар ойлголттой байна? Асууж үзье. Тийм. Би сая асуусан. Одоо орчуулга яв. Цантраа нэг хүлэн нэг тавиад. Энд чинь амар чивтэй газар байна шүү дээ. За ингээ харуулчих царайг тий. Ястаа сайхан нэвтрүүлэг байна. Баярлалаа гэн. Танд ч гэсэн баярлалаа. Бас манай нэвтрүүлгийг ингээд шеэр хийгээд олон хүмүүс бас ингээд харуулж явахад маш их баярлалаа. За ер нь бид нар одоо энэхүү лайваа ганцхан Монголд байж байгаа монголчуудаа зориулж биш бүх дэлхийн улам бүрд байж байгаа монголчуудаа хүргэж байна. За ер нь бол хэсэг хүмүүс бас хятадаар ирж үзээгүй, тэгээд одоо төвдөр ирж үзээгүй, тэгээд одоо Facebook ч юм уу YouTube ямар нэгэн газраас одоо энэ төвдийн тухай одоо бас ч буруу ойлголттой байсан байж магадгүй. За тэгээд бид нар ч гэсэн уг нь тийм буруу ойлголттой байсан. Үннийг хэлвэл. За тэгээд бид нар одоо яг газар дээр нь ингээд одоо лайв хийгээд за бид нар одоо бүх юмыг ингэж үнэн боттойгоор нь та бүхэндээ бас дамжуулж өгье гэж одоо эндээс ингэж лайв явж байгаамаа. Бидний лайвыг бас үзэж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд манай энэхүү лайвыг улам илүү шеэрлээрэй. За тэгээд ер нь бол би нөгөө асуусан саяны нөгөө асуултынх нь хариултыг орчуулад өгье. Нөгөө сая одоо Монголын талаар ямар төсөөлттэй байдаг вэ гэсэн тий. Тэгээд энэ 2 хүнээс асуусан байхгүй юу тэгсэн чинь одоо монголчууд бол ер нь бол нүүдэлж амьдардаг. Тэгээд монгол гэрэн бариад одоо нөгөө нутгаас сэлгээд ингээд
удирлаан дагаа нутгаас илгээ амьдэрдгаа гэж тэгж ойлгодгоо. Тэг Монгол хүн яаж санагдав? Ямар хөө санагдав гэсэн. Монгол хүн амар том биетэй байхаа гэж. Бүдүүн том биетэй байх гэж. Ууж ууш мөнгөөрн. Шээж болж гинөө. Тэгвэл сандаг яг төсөөлөлд нь багцсан байж. За нааш харуултаа. 人比较壮，完了个性格比较豪 Сандаг 爽 бол яг одоо Монгол хүний яах гээд байна. Үнсэг бол өмөрдөөж байгаа. Монголчууд та бүхэндээ өөрийгөө харуулах га зогсож байна уу? Яагаад сонж мөргөөд байдгийг. шопцэд томоо Энэ хүмүүс бол одоо монголчуудыг яаж ойлгох вэ? Ямар олон комент байж. За монголчууд болохоор их том биетэй, биерхүү. Тэгээд хамгийн гол нь одоо их сайн сэтгэлтэй хүмүүс. Хоёр өвөр монгол уу. Зоригтой, ирмэг анжилсан ийм байна. монголчуудаа гэж одоо төвдүүд бол Бурхны ном хийдгүү. одоо ингэж Төвдөд бурхны ном хийдгүү. За яг энэ нутагт амьдарч байгаа монголчууд ярихын сонсъё гэж тэгье. Төвдөр яриулъя. зээгүү гэж Төвд ший гэж ямар зүйл. Гэвч сэтгэл санаа нь монголчууд бол одоо яг тийм ирмэг, зармэг, биерхүү, за иймэрхүү хүмүүсээ гэж одоо энэ гурван маань сайн гэж ярьлаа. За тэгээд байна штэ. Комментуудыг одоо сая уншихад бол ерөөхдөө төвдүүд яаж сунж мөрөгдөг, яагаад сунж мөрөгдөг ингэж асууж байна. Тэгвэл сая нэг юу асуусан байлаа. Ямар мартамтгай вэ? Ингээ уншаа барлаа. За бид хоёрын тухай асуусныг бол одоо нөхөр си гэж ямар зүйл вэ? Төвдүүд нөгөө нэг соо гэхээр Монголтой холбоотой үг гинэ. Соо юм уу? Соо гэсэн. Собуу гэсэн биш үү? Собуу тий. Ямар ч байсан сөө гэдэг үг бол Монгол гэсэн үгтэй холбоотой. Сөөл гэж юу Монголтой холбоотой гинэ. Тэгээд жишээлбэл монголчуудыг собуу гэж хэлдэг гинэ. Мөнгө жав собуу юм аа. Собуу. Тийм монголчуудыг собуу гэж хэлдэг гинэ. Собуу. Тэгээд одоо төвдөр нь яриулаач гэжсэн. Тэгээд төвдөр нэг яриулчих тийм. За тэгвэл энэ өвөөг яг төвдөр нь яриулъя. Тамшуу 你们就是说藏语，想听听你们的这个藏语是怎么您跟说的？他说，就跟这个蒙古国的观众，就是用藏语来打个招呼，然后就介绍一下自己，然后呢，这个周围，就说这是我的家乡，就之类的，就让他说点藏语。那时候我给讲呢，苏布给，主播那把做球之后，就从给他。자 이게 기초적 거다 안에는 살이 살이 보게 잖아. 그 번호 이게 는 파요 너무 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 돌려라. 그래도 들리는 파요 들리는 기자 쇼스. 소포나 봐. 소포 있진데? 나그 파유지. 근데 나다 소포 그만 안 봐. 가와 첨보. 수고만은 하자 돈한 채봐라 장포 거머리 산이 나라 미바오 什么意思？ 소복이 ямар ч байсан ойлгочлаа. 就那个蒙古的朋友，他说，你们那个蒙古的这个记者到这边来，他比较感谢，开心，完了过看一下这边是属于说我们这边的当地的那个，就那个比较。 怎么说？风景优美的我的家乡，这是。这说这句话。монголчууд заач харчлаа. За сая өвөө маань өвөөгийн царайн дээр илэрж байгаа энэ инээд та бүхэн бас юу ярьсан гэдгийг нь бас баг их төлөв ойлгосон байх гэж бодож байна. За өвөө сая ярьлаа. За монголчууд та бүхэндээ энэ өдрийн сайхан мэнд хүргье. Тэгээд монголчууд та бүгдийг за тэгээд завтай чөлөөтэй за тэгээ боломжтой бол манай нутгаар ингэж аялж ирээрээ. Энэ ард харагдж байгаа уул ус бол нутаг бэлчээр шүү. Манайд ингэж ирэхийг та бүхнийг урьж байна гэж та бүхэндээ ярьж байна. Ямар гоё юм бэ. За ямар ч байсан би та бүгдийгээ төлөөлөд урдаар ирчлээ. Яшун. Яшун гэдэг чинь баярлалаа гэсэн үг. Яшун гэдэг чинь одоо яг төвдөрөө бол баярлалаа гэсэн үг. Тэгээд Яшун баярлалаа гэсэн үг. Яшун гэдэг нь баярлалаа гэсэн үг шүү. Энэ нутгийнх нь үг нь бол яшун гэдэг нь насынх нь болохоор тужичи гэдэг гинэ. Тужичи. За. Энэ одоо бас яг
За монголоор хэлэх юм бол Баян үлгийн ус тийшээ юм уу? Тэгээд одоо энэ өөр аймагуудынхаа хэлтэй бас арай өөр байдэн шүү дээ, тийм ээ. Бас Сэрүүнтэйгээ адилхан энэ өвөөгийн нутагт одоо бид нар чинь Төвдийн урдас хорны Чангду хотод Чангду хотын одоо энэ Левчи гэдэг энэ газар ирсэн байж байна. Тэгээд яг энэ газрын хүмүүсийн одоо ярьдаг баярлаа гэдэг үг нь бол одоо яшуун гэж ярьдаг гэн. Тэгээд ласт тийшээ очихороо бас бид нар дахиад лайв хийн. Тэгэхээр тэд нар яшуун гэж баг ярихгүй бах. Бас өөр юмараа ярих бах, тийм ээ. 拉萨说土鸡起，拉萨那边方言是那个突击器，就那个突击器就是。 ласт тийшээ бол одоо баярлаа гэдэг түжичи гэж ярьдаг гинэ. Райнала 빠장도 교리의 가시엔도. 他意思说是今天跟那个蒙古的一起照个相，完了给我拍个视频啊，特别心里比较兴奋。 За өвөө ярьж байна. За энд ингээд хоёр Монгол хүүхдтэй ингээд зураг мураг авахуулаад амар баярлж байна. Тэгээд монголчууд ямар гоё хүмүүс юм бэ гэж бас ярьж байна. Өвөө маань хөөрхөн энэ дэр ингээд амар баярлаад ёстой та бүгдтэйгээ одоо яг ингэж харж чадахгүй ч гэсэн одоо та бүгдийн комментуудыг бид нар бас ингээд орчуулад өвөөд дамжуулж өгж байгаа. Тэгэхэд бол одоо өвөө маань одоо та бүхэнд маш их баярлаа гэж хэлж байна. Тэгээд одоо та бүгдийг төлөөлөөд ирж байгаа энэ хоёр монгол хүүхэдтэй бас ингээд цуг зураг мураг авахуулъя гэж бодож байна. Тэгээд энэ хоёртой баяртай байна гэж хэлж байна. За та бүхэн бас ингээд царайн дээрээс нь харж байгаа байх та тийм ээ. За. Лайв явж гэнэ үү? Ингээ хөтлөхгүй шүү дээ коммент нь. Зэ. Дасарцсангүй үстэй. Дасарсан бол чиний энд харагдан тий. Гайхаха. Өвөө баяртай байна. Энэ 您可以跟他那个解释一下，就是这些都是蒙古人给他写的那个信息。这个这种把这里把这里给把这里填个单子了，是那可给这条一个发一点些，这里一点些。 явж байна. Коммент оо. Өөр зарим комментийн уншиж амжихгүй байгаа шүү уучлаарай. Гэхдээ та нар яг сонирхож байгаа юм бас давхар бичээд явж иж болно. Явж байна уу? Явж байна. Энэ хүний төвдөр энэ хүний асуудаг. 200 хүн. За, явж байна. Энэ одоо та нар хэдэн настай шиг харагдаж байна энэ хүн? За та нар энэ агагийн насын таада Бараг хэдэн настай хүн үү? За тэгээд нэвтрүүлгээ үзэж байгаа 1230-аад хүмүүс маань бас шеэр хийгээрэй. Гэтийн дарамт хэд ихэр их байгаа болоо. Тэрийн жаахан дараа нь асууя. Урдаар хүнийг танилцуулаа тийм ээ. Монголчуудаа сайхан гээ хүргэх бах. Өвөө 71 настай. Өвөө 71 настай. Тэгвэл 您跟那个蒙古的这个 Тасраагүй. 蒙古人民问候一下。 Өвөөд мэд хүргье ямар хөөрх юм бэ гэн. 这蒙古国的观众给老爷 您用藏语说，他们想听藏语。问候，对他们说必须得传递一下。 자, bên đó sao ạ? cái sản cái màu cho nó muốn cái cái ta chỉ cái để cho sự phát sinh cái cho nó được cả bắt cái ta đến rồi cho đi thong này rồi chơi ra thế sao rồi này这里一个这个这个是 跟他说一下，就是跟蒙古国的人打个招呼。고층하였다. 40. 자, 45 비시에. 라이트 하고.让他们那个用藏语，就是平时你们不是都念经吗？对，用藏语念个经。老爷会吗？老爷当然会。만 롱치. 더. 자. 알아들으실래? 자, 우와 어떤 만 원씩 주시오 여기 더욱더. 자. 오마나 뱀매 홍세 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 谢谢亚雄，欧玛尼巴特曼红，我们叫欧玛尼巴特曼红。
我妈那白满红色，我妈那白满红色，我妈那白满红色，呀熊呀熊。 Яшуу. За 50 гаруй настай гэж байна. За. энэ хүнийг тэгвэл бас дөхүүлсэн байх шүү. За энэ ах болохоор өөрөө Das ist gut. Jetzt Gold beim Gawat am Bau und dann Gold sagen. Da lam jala demo ni papa ya demo. юу гэсэн бэ? Шушмла. 他意思说是蒙古的兄弟到这个地方来见到蒙古本人啊，他说是比较高兴。第二个的话，祝愿蒙古的同胞们怎么说呢，都幸福安康。 За сайхан орчуулна да. За энэ ах сая ярьж байна монголчууд юу гэсэн бэлээ? Баярлж байна. Одоо ингээд лайваар ингээд монголчуудтай уулзаж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд монгол түмэн бас амар мэнд сайн сайхан байгаарай. Тэгээд бас боломжтой бол манай нутгаар аялж ирээрэй гэж одоо та бүхэнд бас урилга өгүүлж байна. Дуу дуулахын сонсъё гэж. Өвөө даалгаарсан. Энэ хүн 51 настай юм байна. Сарлагын сүгээр ямар бүтээгдэхүүн хийдэг вэ? Нэг юм 这个牦牛的牛奶用做一些什么呢？就是牛奶什么酸奶还有什么呢？记得 Нaan ч 20 цэр зүгээр байгаа юм уу? Зүгээр одоо энд бол баг 20 цэр гэж баг үндсэндээ байхгүй. Бүгд л маскгүй явж байна. Тэгээд ер нь төвдөд бол нэг л тохиолдол гарсан. За тэр тохиолдол нь болохоор бас ингэж яг ууханаас очсон одоо ласт очсон хүн байгаа. За тэгээд энэ хүн өөрөө одоо тэр халдвар хааснаа мэдээд одоо ласт очоод эмнэлэгд очоод өөрийгөө эмчлүүлсэн. За тэгээд тэр нь болохоор тэр нь эмчлүүлж өөр бол одоо яг энэ нутгийн ямар ч тийм халдвар авсан хүн бол байхгүй. Тэгээд одоо бол энэ төвдийн өөртөөс хоронд бол одоо нэг л тийм тохиолдол гарсан тав баримтууд бол одоо нэгэнтээ бүртгэгдсэн байгаа. Гэхдээ одоо бол энэ цар тахлын 20 цээр бол одоо ямар ч асуудал. Тийм шүү, овор багтай. Би энэ хүний бараг 40 орчим насны гэж бодчихсон. Тэгээд сая сарлагын сүгээр юу хийдгийг гэж асуусан чинь одоо сүү тэгээд тарганууд ёстой гоё амттай юм бэлээ. Тэгээд тэрнээс гадна нөгөө шар тос хийн. Тэгээ ааруул хийд юм байна бас. Гол нь одоо иймэрхүү бүтээгдэхүүн хийдэг. Тэгээ шар тос их үнэтэй гэж сонссон. Асуусан чинь 1 кг-даа 140 юан гэж шүү дээ. Шар тос. 1 кг. Манайхны шар тоснос бол хамаагүй үнэтэй байна шүү. Харин тийм байна. Зоол жаргал төр цогт минийхийг уншилтаа гэн. Уучлаарай дахиад дахиад нэг бичээд явуулчаарай. Энэ бидний энд өнөө жоохон сүлжээ дохио муутай тэгээд нэг дасраа жоохон дасраа тэгээд Тэгэ. 让那个爷爷或者是大哥可以唱首歌吗？移动起来，移动起来，移动起来。那个都唱不来，唱不来，我更唱不来。唱一首吧。要不我唱一首蒙语歌吧？想听吗？移动起来不移动起来。 За одоо энэ ах маань унших чинь. Дуулах гэж. Nga cho te lan zum zum tin tan zum jo zum na. Nga cho te lan zum zum na la se yo tin tan zum jo la zum na. So ya la ta la si pe ta si yo. За баярлалаа. Уучлаарай манайхудаа энэ комент ингээд араас амар хурдан орж ирээд. Нөгөө монголчуудыг сонирхоод байдаг асуулт байж та бараг аль лавын дээр ч гэсэн асуудаг байгаа тийм. Хятадууд одоо тэр дарамтлж яаж байгаа л доо. Тэр талаар бас асууч. Нэг бид нар бол одоо яг төвдийн нутгаар сурвалжлага хийгээд явж байгаа болохоор. 汉族有没有压迫藏族人民？ 这种原来本来这点这个同乡去为了来噻，没有。 Ингэж шүү заа юу ингэж дарамтлж байгаа. Хотлоо юм шүү. Дарамтлж байгаа юм шүү. Чэнд мэйо ма? А? Чөтэ? За. Та нар ингэж зоддоггүй юу ингэ? Дааны юм ма? Зодноо та нарыг. Наажир нэг чангагүй юм. Борой гадон морой. Борой
겨울에서 보라이. 저렇게 보래. 어마. яриаг бүрэх байхгүй юу? Аа за. Ямар ч байсан энэ хоёр хүний үз заддаггүй юм байна. За одоо босдуудын бол мэдхгүй. За манай хүмүүс бол одоос араас нь команд бичих байх та. За энэ хоёр зодуулаагүй хоёр нөхөр байна гэж хэлж магадгүй. Гэхдээ бол одоо ер нь бол ийш юм бол их амгалан ийм л нутаг байгаа да. За баярлалаа. Видео хийж цацаж байгаад нь 我们藏族这个地方的只要是外面其他少数民族也好，汉族也好，真的特别和谐。 дээлийн ингэр нь буруу юм уу гэн. Үгүй. Энэ юун дээр харагдав? Энэ өнөө лайв хийхээр ингээд бид нар утасныхаа тэр урд талын дурангаар аваад байна шүү дээ. Өнөө селфи хийдэг дурангаар нь авж ин. Тэгээд селфи хийхэр ч мэдээж та нар бас сайн мэдж байгаа шүү дээ. Өнөөдөр ер нь дээлийн ингэр мэнгэр тэгээд зүвсээрээ бол жоох ингээд буруу харагдаад байдаг. Тийм ээ? Яг та мань хайшаа вэ? Энэ сонж яга сонж мөрөгдөй гэж асна асуулт байсан тийм. 为什么藏族人民会做那个长磕头的啊？磕长头呢？就这样卧地磕头。就那个的话，应该是怎么说？应该是信仰吧？信仰。信仰。 Одоо энийг бас нэр юу ч тайлбарлахгүй. Би уг нь бас нэг сонсч ирсэн юм аа. Энэ одоо яг төвдүүд яагаад сонж мөрөгдөг, монголчууд нь яагаад ингэж өвдгөлж мөрөгдөг гэсэн чинь тэгээ төвдүүд нь бол одоо энэ бурхны шатны талаар бол одоо бүр илүү бүр амар мундаг шүтдэг байхгүй юу? Тэгэхээр одоо ингээд өөрийн бие энэ одоо энэ газар нутаг одоо энэ хөрс шороонд одоо бүгдийг аль болохын дотор бүгдийг ингээд наалдуулах гэж одоо өөрийнхөө энэ ингэр өөрийнхөө одоо ингэрээр ингэж одоо сонж мөрөгдөгөө гэж одоо тиймэрхүү яс уг нэг сонсч ирсэн. За. Энэ тухай бол сонж мөрөгдөг тухай сонирхож бас тусгай тийм одоо маам хүнээр ч юм уу тийм бас яриулж болно шүү дээ. Тэр хүмүүс бол сайн мэдгүй хаа. Тий. За. Та нар жаахан боловсралтай хүний боловсралтай юм асуугаад. Та нарын асуултанд хариулж штэ. Гэхдээ асуугаач гэж үгүй нөгөөдөлөө хэлж байна. Уучлаарай өө. Би хоёр амар өвгүй юм асуухгүй байна. Төвд цэвэр банкар байна уу? Бага хаа.这边有那个藏獒吗？藏獒没有，现在。这边没有啊。 Би ч гэсэн айлмаар байна. Тэгэхээр та нар боломжтой бол Ийшээ төвд банкар бол одоо байхгүй гинэ. байхгүй юу? Байхгүй. Хаагур байдгийг. 那个藏獒是在哪一块啊？ 现在我 Бидний одоо дуудаад байх шиг байна шүү. 估计在那个地方，那个青海那边应该多一点。 тэр 不是那个潮州不是那个卖藏獒吗？大都 тэн сандал дээр тавьсан. Та фонд энэ青海就多了些。那个 Та хоёр өөрсдөө яг нэ өөрсдөө хүмүүсийнхээ 360 жолооч аваа явцсан гинэ. Өөр юу хайсыг хэлчих гэж. мөн ганцхан тэрл юм байна. 360 яасан юм аа. Жолоочнууд аваад явчих. Жолооч. Нэг чангаар સુધી наад болоод. Монгол ирж амьдраач гин. За. Гүүний сүү саам хэрэгэлдэг үү? Энэ юу гэнэ? Аог хийдэг үү нүү? Айраг гэсэн үг байна тийм ээ. Энэ эмэгтэй өвөр Монгол бүсгүй юм уу тий? Манай ихч болохоор өөр юуны манай ажлын ихч өөрөө болохоор өвөр Монголын Шилийн гол аймгийн баруун цөмдөр нутагтай. За тэгээ хүмүүсийн өвөр монголчуудаа ороод хүүхэн сайн ярьж байна монголоор. Монголоос яаж гарч явсан юм? Бид нар хятадтай иргэн штэ. Бид нар хятадтай иргэн уучлаарай. Хожоо 7 жил болж байгаа. За тэгээд одоо өндөрлөхөө гээд л бай. Амжилт хүсье хоёроо гэн. Баярлалаа. Зугаа зам манай бэр зов. Алхаад явъя тий. Алхаж байгаа. Одоо эдгээр бас энэ чигтэй газар өрх ингээд зөндөө удаан суучлаа шүү. Чигтэй газар. За ер нь одоо ингээд нар уулын цаагуур шургаж байна. Тэгээд цаг агаар бол одоо ингээд за хүмүүсээ та нарын бас энэ командыг уншихын төлөө би бас ингэж утсаа ойртуулж барихгүй болохгүй шүү. Монголчууд та нартай хайртай шүү. Манай нутгийн бүсгүй байна. Тийм үү? Яагаад юм бол гэн? Юу нь яагаад юм бол гэж
Энэ хоёр өвөр Монгол гэдэг байна гин. За. Ар монголчууд хамаагүй төвд оруулахгүй байсан оруулсан юм уу? Ер нь энэ бол одоо эндээс бас тэр нэг өнөө батламжийн бичиг энэ төр одоо тэр бичиг гардам хийж аваад тэгээд бас орж болдог баха. Гэхдээ энэ талаар хэрвээ та нар үнэхүү сонирхож байгаа байвал бас та нартаа энэ талын мэдээллийг бас өгч болно. За ер нь бол бид нар одоо ингээд явж байхдаа та бүхдийн сонирхож байгаа асуудал юм уу эсвэл одоо ямар нэгэн асуултанд бол одоо ингээд чадах хэрээрээ хариулт өгөөд явж байна. За тэгээд хүмүүсээ маш их баярлалаа. За тэгээд ар Монгол биш гол хоол нь юу идэдэг вэ? Хэр их урт насалдаг вэ? За эдгээр бол нихо 我再问一下就是这边这个平均年龄是多少？寿命是吧？对，寿命应该在60，应该在60左右。对吗？应该在60。那个60几来着？дундаж наслалчдаг тий, дундаж наслалт. 작년 저선 그 족저선 дөрөв. За энэ хүмүүс одоо яг иддэг хоол нь болохоор баг сарлагын махаар голуулдаг. За тэгээ сая бас нэвтрүүлгээ ихэнд та бүхэнд харуулсан яг тэр нэг юу шиг хорхог шиг юм явж исэн шүү дээ. Төмстэй тэгээд өхрийн махтай тэгээд явж исэн. За тэгээд эдний одоо дундаж наслалт нь бол одоо баг нэг 60 гаруй наслдаг гинэ. Учир нь ягаад тэгэхээр одоо энэ өндөрлөг газар одоо далайн түвшнээс дэше 3800 метрд амьдардаг хүмүүс чинь одоо энэ тэгээд нар салхи одоо цаг агаар тэгээ бүх юмнаас шалтгаалаад нэг амар тэгж бас урт насалж чаддаг гинэ. Хятад Facebook хориотой байдаг уу гэн. Бид нар бол VPN ашиглаж байгаа. За шилийн голын бүсг байна тий. Баярлалаа, амжилт хүсье. За ер нь та бүхэнд маш их баярлалаа. Болсон биш дээ. Төвд интернет сүлжээ. Энд бол одоо ямар ч тийм хорио байхгүй. Энэ сүлжээ мүлжээ бол одоо хорио байхгүй. Бид нар бол одоо зөвхөн ингээл өөрийнхөө утсаараа тэгэл бид нар бол одоо яг ингэ шууд Facebook-оор гарч чадахгүй л да. Гэтэ бид нар бол VPN гэж ашигладаг. Ер нь бол одоо хятад сурж амьдардаг иймэрхүү монголчууд бол сайн мэднэ. Ер нь бол хятад ирэхээр бол бүгд одоо VPN ашиглаж одоо Facebook-тэй гардаг. За тэгээд энд ч бол адилхан одоо яг бид нар бол одоо ингээд төвд бүр ингээд хөдөө ирсэн байна л да. Бүр яахан аргагүй бүр ингээд хөдөө ирсэн одоо хотын төвөөсөн бүр нэлээд зайт ийм газар ирсэн байж хахад энд бол одоо зүгээр л шууд 4G-гээр явна. За ер нь бол зарим хүмүүс бол манай лайвыг үзэж байгаад бас жоохон сөрөг юм яриад асуугаад байна л да. Бид нар одоо ер нь хариулт өгөхөө боллоо. За яг тэгэхээр бид нар маш олон хүмүүс за одоо бол 1200 гаруй хүн бидний лайвыг үзээд явж байгаа. За тэгээд бид энэ олон хүмүүст ийм сайхан юмыг харуулж яг газар дээрс нь ингээд лайв хийж явж байгаад ганц хоёрхан тийм нэг жоохон сөрөг асуултанд бол бид нар одоо хизээч ингэж өөрийгөө тэгж дайлмааргүй байна. Тэгээд энэ нутгийн сарлагын тухай бас танилцуулъя та бүхэнд. Одоо за сая бас би асуулаа л да. Хэдэн сарлагтай. Тэгээд энэ 51 настай тийм энэ ах бол хэлж байна 25 сарлагтай гэж. Сарлагын үн одоо ямар үнэтэй байх вэ гэсэн чинь нэг сарлага бол одоо жоохон бага шүү. Нэг 10,000 орчим одоо адилгүй зарим том биетэй нь 14-5,000 хүртэл байдаг гэнэ үнэн. Тэгээд ерөнхийдөө энэ нутгийн баяжтай нутгийг харуулчих. Энэ нутгийн бол одоо төвдийн Чамду хотын Лэүчи гэдэг газар. Лэүчи гэдэг нь төвд хилэн дээрээ бол одоо төвд утга аюуган дээрээ бол том уул гэсэн утгатай. Тэгээд энэ уулыг та нар байгалаасан ч гэсэн бас харж мэдж байна. Ер нь бол энэ газар одоо нэг хайбаажангийн малжж байгаа энэ үхэр бол одоо ямар болох вэ те? Энэ махны сарлагын махны амт бол төвдийнхөө хамгийн одоо нэртэй ийм
одоо амт чанар сайтай юм хаа гэж хэлж байна. Тэгээд ер нь бол энэ газрын одоо энэ байгаль цагаан цэвэрхэн усан тунгалаг одоо энэ нутгийн сарлгууд бол усны тунгалаг өгөөж өвснээс соргыг идэж явж байна. За одоо яг тэр харагдаж байгаа тэр уул за энэ уул одоо далайн төвшнөөс цэеш бараг 4700 орчим гэж ярьж байна. Комментуудыг бол одоо ерөөсөн арай л уншиж амжихгүй л байна. Тэгээд ер нь бол одоо энэ Леучи гэдэг нь бол том уул, яг том уул гэсэн нэртэй юм газар. Тэгээд энэ газрын одоо сарлага нь бол хамгийн нэртэй, хамгийн одоо үйлдвэр сайтай сарлага гэж байгаа. За энэ талаар бас нэг сонсноо гэдээ болгочихъя. За бид нар одоо энэ улсуутай нэг баяртай гэдэг хэлчих. Оо тийм. Тэгээд бид хоёрын бас нөгөө нэг тэгээ штэ. За. Ямо. За бүгдээрээ ямо. Яшоо. Ямо. Тэр тэндээс бас хүмүүс ямо гэж байна. Яшоо ямо. Баяртай. Баяртай гэн. Баяртай гэж байна. За. Монгол ярьдаг байна. Муугийг бити та амжилт. Тийм. Байгаль нь гоё юмаа гэн тий. Дандаа сөрөг юм бичдэг хүмүүс бол гэн. Сөргийг бол одоо уншихаа болцсон шүү. Одоо та нар бичнэ үү яа нь одоо өөрөө мэдчихэ. За одоо та нар сөрөг юм зөндөө бич. Бид нар уншихгүй. За юу. За ер нь бол маш олон хүмүүс одоо битэрийн лайвыг одоо маш дэмжиж байна. Тэгээд та бүхэндөө ч гэсэн маш их баярлалаа. Тэгээд бидний лайвыг одоо ингэж маш ингэж шеэрлж өгч байна. Тэгээд битэрийг бас ингэж дэмжиж явж байгаад битэр одоо өндөрлөг дээр одоо бас жоох ингэж хүчилтрэгч энэ төр дутаж байгаа боловч та бүхэнтэйгээ ингээд цуг ингээд яриад явхад та бүхэн тэр хүчилтрэгч маань болж явж байна шүү дээ. Энэ яран гоё хэллээ. Тэгээд бид нартай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Ийм олоодаа ингээд бас манай лайвд анхаарал хандуулж бид нар өмнөөсөө их сайхан урам аваад бид нар ч гэсэн маш баяртай байна. Яг төвд хүнтэй ингэж одоо ойр зайнаас бас ингэж ярьж байгаагүй юм байна. Яг малчинтай ч гэсэн анх удаа ярьж байна. За ихч маань одоо амьсгалын дутаа гэж орж ирж шít. Манараа. За ер нь бол лайв хийгээд бас 2-3 хоног болчлоо. Тэгээд бас 4-5 дахь лайв хийж байна. Тэгээд анх эхлээд бид нар ч одоо бас лайв хийх талаар бас туршлага муутай. Тэгээд бас хүмүүсийн бичсэн коммент болгоныг бид нар уншаад яваад байсан. Тэгээд сүүлийн үед бол ингээд бид нар одоо мэдхгүй бас тусгай одоо тийм нэг сонин жоохон сөрөг команд бичдэг хүмүүс байна гэдгийг бид нар одоо бас ингэж мэдлээ. Тэгэхээр бид нар одоо ингэж яг сөрөг команд бичиж байгаа хүмүүсийг бол бид нар одоо дахиад бол хизээч тэр хүнд одоо хариу бичихгүй. Тэгэхдээ одоо бас өнөөдрийн энэ байдлаар бол одоо 1000 гаруй хүн хийж байна. За энэ дотор бол одоо нэг 2 3 юм уу за тэгээд 10 хүрэхгүй хүмүүс тийм нэг жоохон сөрөг юм бичээд байгаа. Гэхдээ бид нар бол одоо 1000 илүү хүмүүсийнхээ өмнөөс бид нар маш сайхан зүйлийг үнэн боттой зүйлийг одоо та бүхэндээ хүргэж явж байна шүү. Тэгээд жолооч маань ингээ хүлээгээд байжээ. Манай нөгөө сурвалжлагын багийн хүмүүс бүр явцсан. Энэ жолооч маань одоо энэ дэр ингээ хүлээж байна. За тэгээд жолоочхон гуруулаа энэ дэр ингээд нэг сет. Яшоо. Замсанга пейж он жопер. Манай жолооч. За. Бас хар шилэн зүүнэ. Сопоо юу дээ? За. Сопоо юу дээ? За. За одоо жолооч маань ингээд Монгол. тийм шүү. Монгол. Зөвжрөө. за гараад явъя. Намын зовба. За яг хөө бид нар одоо ингээд машин дээрээ бас ингээд та нарыг энэ төвдийн нутгаар бас харуулад явах уу эсвэл ингээд асалчих уу амжилт хүсье. Дээд монголчуудаа хармаар байна шүү. За монголчууд дээд монголчууд одоо яг гэхгүй тэд нар бол одоо яг энэ Хүхнуур гэж газар байгаа. Тэгээ Очино дорооны уснаа. дараа бараг тэд нар аваад 이거 хажууч авчираад тавьсан ба шүү дээ. 이거 메뉴 이거 메뉴 Таза жоо. Хүчлээ кана. 위치로마 Мөн сууж 이거 чөхөд юм. За сөрөг команд болохоор бүр энэ хүчил дөрөгч бүр бэлдээ өгсөн бид. Тэгэл ингээл жахан амс хатгаар ингээл. За би ер нь жоохон дутаад байна. Наад нэг Хоёлаа дууссан юм шиг байна шүү дээ. тусаг байх. Дууссан. Бэн. Тэгээд бас биднээс ийм бэлдсэн байгаа. Энэ болохоор яг одоо нөгөө өндөрдгийн нөлөө
ихтэй хүн энийг уух юм бол маш сайн одоо ийм юу гэдгийг ер нь бол энэ эмийг ууснах уу ер нь би бол энэ удаа ерөөсөн өндөрдгийн тийм Энэ нэвтрүүлгийн дараа монголчуудад зориулж ямар нэвтрүүлэг хийх вэ? За бид нар маргаашаас бол одоо хөдөө орон нутгуудаар явна. Тэгээд одоо малчин айлуудаар явнаа гэж одоо бидний тэр сурвалжлагын багийн ахлагч бол гэсэн юм байх юм уу? Хөтөлбөр дотор гөрөө малчин айлаар явхаар бол заавал лайв хийнэ. Та нартай бас төвдийн яг амьдралыг тийм ээ бидний энэ сурвалжлагын аян бол төвдийн төв рүү гэж нэрсэн байгаа шүү дээ. Яг төв рүү бүр амьдрал ингээд бүгд хүмүүс ингээд уудаж та нар харуулъя гэж байгаа. манай хүмүүс энэ харъя гэдэг нь юу харъя гэдэг юм бол биднэртэй хамт байсан та бүхэнд стек баярлаа. Ийм их цагийг биднэртэй хамт төвд айлд орж үзээрэй. тэгнэ. За бид нар төвд айлаар орно. Тэгээд төвд айлаар ороод бас та бүхэндээ зөндөө олон мэдээллүүдийг хүргэн. За одоо бол энд бол одоо яг үдэд бол амар халуун. За яагаад тэгэхээр энэ нутаг бол нарнаас ойрхон нутаг юм байна лээ. Далайн түвшнээс дэшээ 3800 метрд байрладаг гэхээр Ари жолооч ямар төвд болох туфтаж шнэ. за 师傅，那个你给蒙古网那个人民就是蒙古人唱一首歌，这个里面都是网友，你自己唱。你喜欢唱？好的，找到。 看一下啊。 За дуугаан сонгож байна. Панограмаа сонгож байна. Ингээд төвд дуу сонсоо явж байгаа штеп. Тэгээд ингээд төвд дуу сонсоод өндөрлөг Айлд орооч гэн. Айлд орно. 这个声音不要的吧？是不是？这个不要嘛？是不是？要，你不要也行，直接自己唱也行. 唱啥就唱啥。 За 藏语歌曲。 за та хоёртоо маш их баярлалаа. Та хоёр гоё байна. Амжилт. Баярлалаа. Зөндөө гоё юм үзүүлээрэ. Тэгнэ. Төв хотоор нь орж үзье. Төв хотод ласт очно. Бит хоёрын одоо бас нэг төвдийн төвөр гэд бит хоёр нэвтрүүлэг хийгээд явж байгаа. За ерөн төвдийн төвөр гэдэг яг санаа нь бол одоо бидний одоо яг энэ төв хотод нь очие гэсэн тиймэрхүү санаа байгаа. За тэрнээс нь гадна бол одоо за яг төвдийн төвөр гэдэг нь бол за бид нар одоо яг энэ ориг төвдүүдтэй танилцъя. Төвдүүдийн амьдралтай танилцъя. Төвдүүдийн байгальтай танилцъя. Тэгээд яг энэ ёс заншил түүх соёлтой танилцъя гэдэг одоо юмных нь одоо яг төв нь яг одоо яс юмтай ингэ танилцъя гэж одоо яваад ирж байгаа шүү дээ. За Солонгосоос үзэж байна. За окей. Yeah. 可以唱。我还是注意安全啊。 没有嘛？ дахил. Дагаа маань гой сайхан Яшон. За төв дундаа юу гэнэ? Төв дундаа их нэртэй байдаг үнэн үү? Худлаа. Хэрвээ та нар энэ асуултыг дахиад асуувал манай лайвыг бас эхнээс нь юм уу үзэж болно. Бид нар энэ асуултанд зөндөө олон хариулт өгсөн байгаа. Тэгээд та дундаа нэг их нэртэй биш вэ? Тэрийг буруу ойлгоод явж байсан. За ороод ирсэн. Бас хөгжимднөө Алтан шар зам
дээшээ байна гэж дуулж байгаа юм уу? За төв дээр бол тийм үг. Төвд лам нар явж байна. Лам нар буцкэдэ унаад явцгааж. Энэ байгалийн харуулах юм уу? Ингээд харуулаад. Өнөө шивцээрээс чинь үзэж байна. А энэний тухай. Тийм. Энэний тухай ярихаа мартсан биз дээ. Энэ төвдийн хүмүүс болохоор энэ юугаа төвдийн хүмүүс одоо яг энэ газрыг болохоор одоо төвдийн шивцээр гэж ярьдаг гин. Төвчүүба. Аяа. Жолооч төвд хүү юм уу те? Жолооч бол яг ориг төвд. Байгалыг нь харуулаа. За. Бодлаад дуулаад байгаарайж. За бидний сони нэг мэддэм юм шиг. А ийм сүрэг юмд хариулт өгөхгүй гэж хэлсэн шүү дээ. Мартцоо. Зам хэр байна. За энэ бол одоо яг өнөөдөр хөдөө орон нутагт байдаг зам л да. Энэ та нар бас яг одоо харж байна. Энэ яг уулынхаа билдингээ зассан. Энэ зам нь бол арай жоохон нарийнхан зам юм байна. Чиг хөөж авшмах. 这个和19号 啊，19号， ямар 19， зөчөө 就是19，就是зөчөө. Яа, яг төвдөр бол одоо зөчөө гэдэг юм. Энэ хятадаар бол одоо зөчөө гэдэг мөрөв. Гол. За, одоо та бүхэн ингээд төвдийн байгальтанд танилцаад яваарай. Энэ залуу ар Монгол биш юм уу гэнэ? Барааз зөндөө төвдүүд байдаг. За. За төвдийн тухай уг нь буруу ойлголттой хүмүүс байсан бол одоо ингэж хараарай. Та нарт одоо зөндөө ингээд одоо лайв хийгээд явж байгаа. Бид нар одоо ямар нэг видео бичлэг юм уу охор биш. Одоо тийм охор баримтат кино энэ төр хийчээ. Тэгээд дунд одоо хасч масаад ч юм уу одоо тэгээд бол явж гээ. Лайв гэдэг бол одоо энэ дээрээ л мундаг байгаа да. ЖП машин байна хөө тийштэй. Ер нь энэ төвдөд энэ ууланд уул ихтэй тэгээд сүр ихтэй газар бол дандаа ийм Япон машин ундаг. Тэгээд бүр өнөө юу Land Cruiser унаа штэ. Тий, ер нь төвдүүдийн хүмүүс бас ингээл төвдүүд хөрөх ядуу амьдрал юм байна энэ төр гэл бид нар ч бас ингээл уг нь Монголоос ингээл мэдээл аваад байсан чинь өөрөө яг ингээ газар дээр ирээд үзсэн чинь бид нар юу гэж бодсон гэж ёо энэ төвдүүд ямар амар баян юм бэ. Lexus 570 унтсан. Тиймэрхүү хүмүүс чинь бүр замаар дүүрээ явж штэ. Төвдүүд бүр өнөө яг төвд хувц засалтайгаа тэгээд Lexus 570 унтсан. Тиймэрхүү хүмүүс зөндөө л явж ирсэн харагдана. За төвд адуу харуулаарай. Адуу налгоо. Адуу байвал би харуулъя гэж бодоод байна. Чиний нас хэдвэ гэн? Миний нас Тэрий дараа яриад их үү? Хавраа. Чукууч. Хятад хэл сурахад туслаач гэн. Окей болно. За сайн байна уу нихаа гэдээ одоо явж өгнө шүү дээ хамаг урдаад. За Солонгос улсаас үзэж байна. Лайв хийж байгаа маш их байна. Өр Монголын халах ярддаг
сумын тухай яриач гин. За өвөр Монголын халах ярьдаг сумын тухай бол за энэ залуу өөрөө яг тэр нутгийн хүн явж байна. За Халах ястай шүү дээ. за би бол одоо өөрөө яг халах ястаа. Манай өвөө эмээгийн үед одоо элен цолонцын үед бол одоо 1930-аад онд бол одоо Монгол улсын Гавалтай аймаг Баян хонгор аймагаас одоо нүүж ирсэн гэж ярьдаг. За тэгээд тэр үед бол одоо тал хүний өшөө гэж ярьдаг байсан. За бид нар бол одоо яг ингээд гансан мужид амьдарч байгаа. Тэгээд одоо яг халах угсаатан хүмүүс байна. Би бол одоо яг халах байхгүй юу? Хятад амьдардаг халах. Төвдөд өөрийн үндэсний бүх барилна. Энэ төвд бүх гэж бас их онцлогтой нэг бүх байдаг. Гэхдээ одоо бид нар энэ замд орг ийм харагдахгүй баха. За нэг урсгалтай зам юм уу? Тэр нөгөө урсгал нь болохоор энэ уулынхаа байж. Нөгөө урсгал нь болохоор одоо яг замын уулынхаа тэр ингэрээр явж байгаа. Голынхаа цаа талаар. Тэгээд энд одоо яг шинэ гүүр засж байгаа гинэ, гүүр барьж байгаа. Тэр гүүр барьж байгаа болохоор одоо яг энэ замыг одоо яг нэг урсгалтай ашиглаж байна л да. Гэхдээ бол ийшээ бол машин энэ бас арай цөөхөн байна. Ачаана машинууд л гол явдаг газар юм байна да. За Франц үзэж байна. Мессенжер бичсэн байгаа шүү гэн. За. За өөр Монгол юм уу? Шандун Гансу хавар монголчууд маш их олон гэсэн үнэн үү? Шандун болоод Гансу хоёр чи шал хоёр өөр газар шүү дээ. Шандун гэдэг чи одоо хятадын одоо зүүн захаар биш зүүн урд захаар байрладаг.